Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар эдийн засгийг идэвхжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийж, эдийн засгийн байнгын хорооноос оруулж ирсэн зарчмын зөрүүтэй саналлын томьёолоор санал болгосон юм. Улсын хурлын гишүүн Бямцогт энх хамгаалалтын нар баг дунд орлоготой иргэдийн хувь хүний орлогын албан татврыг хөнгөлөх гэсэн санал гаргасан байсныг олонх гишүүд дэмжлэг үнэлэв. Төрөөс хүмүүнлэгийн талаар баримтлах бодлого сэдвүүд нээлттэй хэлэлцүүлэг өчигдөр төрийн ордон дахь иргэний танхимд боллоо. Хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүд, Монголын улаан загалмаа нийгэмлэгийн өдөрдох зөвлөлийн гишүүд, хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагын төлөөлөгчд оролцож санал бодлоо солилцсон юм. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар эдийн засгийг эрчимжүүлэх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж, чуулганы уралдаанд шилжүүлсэн бол ашигт малтмлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх эсэхийг дэмжлээ. Хан улс дүүргийн нутаг дэвсгэр биокомнат 5-р сарын 6-наас 7 шилжигшүүнд 16-аас 17 насны 10 хүүхдийг барьцаасан ирэх гэрсэн. Цагдаагийн байгууллагын ажилтнууд хэргийн газар очиход хутга хүйтэмсээр зэвсгэлсэн этгээд 10 хүүхдийг барьцаасан байснаас гадна нэг хүн амиа алдаж, нэг хүн зодуулж хүнд өртсөн байдалтай байжээ. Цагдаагийн ажилтнууд барьцаалагч этгээд дээрэлцэж ойлголцсны дүнд хүүхдүүдийг сүлсэн байна. Соёл спорт аялал жуулчлалын яам Монгол Ардын намын харьяанд байсан Ленинний музейг улсын өмч тахаар бүтэн жил шүүхэр авсан. Хэдийгээр шүүхийн бүх шатны шийдвэр соёл спорт аялал жуулчлалын яамны талд гарч Ленинний музейг улсын өмчөд хилжүүлэх нь зүйтэй юм шийдвэрлсэн ч Монгол Ардын намын уг байрыг улсад хүлээлгэж өгөхөөс татгалцсан юм. Тэгвэл өчигдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар болон төрийн өмчийн хороноос уг музейг алавтан авч барилгын хаалгыг хүчээр онгоолгон өмчийг нь улсын мэдлэл шилжүүлсэн байна. Баянгол дүүргийн 4-р орооны нутаг дэвсгэр шүүхийн гудамжны 1 км автозамын шинжилтийн ажлыг Монгол Сата International хувьцаат компани гүйцэтгэж байна. Уг ажлын үрэнд Жасраан гудамж уу төмөр замын эмнэлгийн уулзвар энэ сарын 18 цагаас эхлэн хааж зам сэтлэх бөгөөд борооны ус зайлуулах шугамын холболтыг хийж энэ сарын 12-ны 8 цагт нэхэрлэжээ.